хилцэж байгаа асуудал бол зайшгүй бас чухал асуудал. 2-3 одоо зүйлийг бас тодруулж саналаа хэлье гэж бодож байна. За тухайн одоо хуулийн төслийг боловсруулахдаа мэдээж хэрэг дөнгөж саяхан одоо батлагдаад удахгүй одоо 5-р сарын 25-наас хэрэгжээд эхлэх гэж байгаа. 30 гаруй жилийн одоо дараа бас энэ парламентын шийдсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо үзэл баримтлалтай зайшгүй энэ бодлого бол нийцээд явах ёстой. За тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 гээд дэлхийн одоо 200 гаруй улс орнуудын төр засгийн одоо байгууллагууд үндсэн одоо бодлогынхаа чиглэлийг бас уялдуулад явж байгаа томоохон бичиг баримт байгаа. Хөгжлийн одоо бодлогын. Тэгэхээр энэ одоо үзэл баримтлалтай хэр зэрэг одоо уялдуулж тухайн өөрийнхөө улс орны онцлог байдлыг одоо харгалзаж хийсэн бэ? Ягаад тэгэхээр Монгол улс маань өөрөө 21 аймаг нийслэл нь 9 дүүрэгтэй өргөн удам нутагтай тархаа бутархаа байрлсан. За 330 сумимаха хөгжлийг ер нь яаж одоо авч үзэж тооцож орон нутгийнхаа дэд бүтцийг одоо зөвхөн одоо хатуу дэд бүтц биш зөөлн дэд бүтц буюу сумандаа сайхан амьдрах орон нутгатаа сайхан амьдрах нийслэл Улаанбаатар хотоосоо алслагдсан одоо бүсэд амьдарч байгаа иргэдийн одоо амьдралын өдөр тутмын одоо чанар нь хүртээмжийн яаж сайжрах вэ гэдэг тал дээр тодорхой цаг хугацааны дараа ер нь иргэд маань юу хүсэж ийн үг гэхлээр Улаанбаатар хотод төвлөрөөд одоо энэ нэгтршлийг саармагжуулах бодлого яваасаа гэдэг ийм хүлээлт иргэдийн маань дунд байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас энэ орон нутгийнхаа онцлогийг одоо хэр зэрэг харгалцсан бэ? За хөгжлийн бодлогын бүхий л одоо зорилго зорилт маань явж явж иргэн хүний амьдралын чанар дээшлэх энэ л ганцхан асуудалтай холбогдох ёстой. Тухайн одоо улсын иргэд амьдралын чанар хэр зэрэг одоо сайжирч байна? Тухайн улс орны хөгжлийн бодлогын үр ашиг нь тухайн одоо иргэдийнхээ амьдралын чанар сайжирч байгаатай бол шууд холбогдно. Тийм учраас ядуурлыг бууруулах нийгмийн эдийн засгийн одоо энэ бүх зорилтууд явж явж иргэдийнхээ амьдралын чанарыг хэр зэрэг сайжруулах ийм одоо зүйлийг харж үзсэн байна вэ гэдгийг хэлхийг хүсэж байна. Ягд гэвэл ядуурл буурч чадахгүй байгаа. За энэ цар цахалтай холбоотой эдийн засгийн одоо эрсдэл гарч ирэх нь бол тодорхой болсон. За үүнийг одоо бас хэр зэрэг анхаарч цааш нь анхаарах гэж байгаа вэ? Хот хөдөөгийн ялгааг арилгах асуудал энэ одоо хөгжлийн бодлогын үзэл баримтлал дотор хэр зэрэг туссан байна вэ? Ер нь Монгол улсын одоо сая гишүүд маань ярьлаа. Ирээдүйн одоо хөгжлийн үзэл баримтлал гэдэг маань зөвхөн одоо уул уурхайг шүтсэн байхаас гадна аялал жуулчлал хөдөөжих үү? За одоо Монгол орны энэ унган байгалийн одоо төрхөө хэрхэн одоо хамгаалж цааш нь авч явах вэ гэдэг энэ бодлого бол зайшгүй бас явах ёстой. Тэгэхээр альва хөгжлийн бодлогыг санхүүгийн тооцоо судалгаа шинжлэх ухааны үндэслэлгүйгээр хэрэгжүүлж бол үр дүнд хүрдэггүй. Тийм учраас энэ санхүүгийн тооцоо судалгаа бас энэ одоо хуулийн салшгүй хэсэг байх ёстой. Энэ дээр одоо ямархуу тооцоо судалгаа хийж байгаа вэ? Үр тавиад ямар нэгэн байдлаар одоо гадаадын зээл тусламжид суурилсан байдлаар бидний төлөвлөлт хийх нь бол учир дутагдaltaй байна. Өрийн босго маань бас нэлээ өндөр болоо явж байгаа. Тийм учраас үндэснийхээ одоо тэр орон нутгийн хөгжлийн болон үндэснийхээ бүтээгдэхүүн, үндэснийхээ брэндүүдийг одоо бий болгох, орон нутгийнхаа хөгжлүүдийг дэмжих, аль аймагт ямар бодлого, ямар ажлын байр нэмэгдүүлэх вэ гэсэн Цогцмог шүү нэмэлт нэг минут авах уу дараа нь авах уу? А, хариултын дараа нэг минут авъя. За. За, сандгийн бямцгт шүү асуултанд хариулна. Тэгэхээр цогцмог шүү бас зөв асуулт хөндөж байгаа юм аа. Тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ыг баталсан. Тэгээ 2030-ыг баталчаад одоо бид алсын араа 2050 гээд бас батлах гэж явж байна. Энэ хоёр маань хэрхэн яаж уялдах вэ? Энэ хоёулаа хүчин төгөлдрөө эсвэл одоо ямар учиртай яах вэ гэж. Тэгэхээр тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ыг 2016 улсын хурал баталсан. За, өнөөдөр Монгол улсын хурал дээр алсын хараа 20-та өнгөрсөн 30 жилээр дүгнээд одоо ирээдүйд 30 жилийн хугацаанд Монгол улсаа одоо яаж одоо 2050 онд хөгжүүлэхэд алсын хараа хэлэлцээ явж байгаа.
Тэгээ энэ дээр ажлын хэсэг гарсан байгаа ажлын хэсэгт бүх байнгын ороодын дарга нар за бүх одоо парламент судалт улс төрийн намуудын одоо төлөөлөлд оролцоод одоо ажлын хэсэг ажиллаад эхэлсэн байна. За энэ эхлэл 7 хоногоос байнга бүх байнгын одоо хилэлцэж эхэлнэ. А тэр үедээ одоо ажлын хэсэгт бидний ярьж байгаа зүйл бол тогтвортой хөгжлийн үйлс баримт 20-30 суусан одоо бодлогын зорилтуудыг энэ 20-50-тайгаа уялдуулах, үүндээ шингээх а ингээд эцэст нь одоо ганцхан алсын хараа 20-50 гэсэн ганцхан бодлогын бичвэр мэт болё гэдэг зорилтыг тавьж байгаа, зорилгыг тавьж байгаа. Ингэхгүй бол одоо ерөөс улсын их хурлын засгийн газар болгон дур дураараа одоо өөрсдөө одоо бодлого тодорхойлдог, улс төрийн нам болгон. А түүнийгээ би хэрэгжүүлнэ гэдэг одоо барьсан байшингаа буцааж нураагаа дахиад шинэ байшин одоо өөр хэлбэртэй барьж эхлэх гэж оролддог. Энийг л засах гэж одоо ганцхан ингүүлэхгүй тулд хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг бид нар оруулж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол улс хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулинд Монгол улс тийм үү? Улсын нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх, хүний хөгжлийг хангах энэ чиглэлээр ганцхан урт хугацааны бодлоготой байна. Ганцхан. А тэр нь одоо бол алсын араа 20-50. А зөвхөн үүнийг хэрэгжүүлэхийн төлөө дунд хугацааны бодлогоо гаргах ёстой. Дунд хугацааны бодлогоо хэрэгжүүлэхийн төлөө богино хугацааны бодлого гаргах ёстой. Хоорондоо ингэж хугацааны хавьд уялдах ёстой. А зорилтуудаас хоорондоо уялдах ёстой гэдгийг энэ хуулиар хуульчилж өгч байгаа. А хэрвээ үүнийг зөрчих юм бол тэгээ үндсэн хууль заасан тийм үү? Үндсэн хууль нь Монгол улсын хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна. Монгол улсын хөгжлийн бодлогод нийцүүлж засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, тэр улс төрийн намууд, ялсан нам, альч нам бахмаа байхгүй. За явуулж байгаа тэр гарч байгаа жил болгоны улсын төсөв төлөвлөгөө аймаг нийслэлийнхээс ялгаа байхгүй. Энэ л ойлтох ёстой. А хэрвээ ингэхгүй бол үндсэн хууль зөрчсөн гэдэг үндслэлээр хариуцлах хүлээлэх одоо юм маш тодорхой заалт орж ирж байгаа. Ийм байдлаар бид нэг бодлоготой болоод нэг бодлогоо хэрэгжүүлэхин төлөө ямар ч улс төрийн хүчин гарсан, ямар ч засгийн газар гарсан үнийг хэрэгжүүлэх ажилтг болмоор байгаа. Өнгөрсөн хугацаанд бидний алдаа бол ерөөсөө ингэж ажиллаж чаддаггүй байсан. Ялсан нам болгол өөрсдийн бодлого, өөрсдийн хөтөлбөр гэм өөрсдийн одоо алсын хараа гэдэг юм аргаж ял ингэж зүтгэцдэг. Аа тэгээд дараач нь гарч ирдэг дүүрэн өөрчлөлдөг. Энэ явж ирсэн өмнөх алдаагаа засдаг болё. Өнгөрсөн 45 оноос 90 он хүртэл хугацаанд улс орнууд Монгол улс маань тийм үү харьцангуй одоо сайн төлөвлөлөөд түүнийгээ сайн хэрэгжүүлж ирсэн сайн туршлагуудыг авъя. За өнөөдөр дэлхийн нийт тийм үү дэлхийн одоо олон улс орнууд хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал эрхэлсэн яамт та за түүгээрээ дамжуулж одоо хөгжлийн бодлогоо хэрхэн яаж уялдуулж хэрэгжүүлэх үү гэдэг асуудалтай бас бүгдийн төлөвлөсөн гэж явж байгаа. Ийм байдлаар одоо уялдуулах сайн жишгүүдийг авсан. Одоо энэ дээр бол ингээд цагдаа гаргацсан байж байгаа. Урт хугацааны хөгжлийн бодлогыг ганцхан бодлоготой байна. Тэр нь 11-аас 30 жил байна. Засгийн газар боловсруулна, улсын их хурл батлна. Дуусгар болохоос нь 2 жилийн өмнө улсын их хурл засгийн газар өргөн мэдүүлнэ. Улсын их хурл нь түүнийг батлна гэдэг. За дараад нь дунд хугацааны тийм үү? Хүний хөгжлийн зорилт хөтөлбөр, нийгмийн хөгжлийн зорилт хөтөлбөр, эдийн засгийн болон дэд үндэсний хөгжлийн зорилт хөтөлбөр, байгаль орчны зорилт хөтөлбөр, засаглалын зорилт хөтөлбөр, бүсийн хөгжлийн зорилт хөтөлбөр гэдэг одоо энд 10 жилийн хугацаатай дунд хугацааны зорилт хөтөлбөрүүдийг Монгол улсын засгийн газар улсын хурлаар өргөн мэдүүлээд улсын хурлын батлна. За үүнд дуусгар болох жил нь 2 жилийн өмнө дуусгар болгоно. Ингэхдээ улсын хурл уялдаатай байхаар. Гэхдээ мэсчлэнгээр бид нэр тийм үү? Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр 5 жилийн үндсэн чиглэл жилийн төсөв төлөвлөгөө бүх юм хоорондоо уялдаатай байна. Үүний хэрэгжилтийн одоо хүм альж их хурл засгийн газар аймаг нийслэлийн засгаар хангаж ажиллах ёстой. За цогцлог гишүүн тодруулна. Нэг минут. За тайлбар үнэхээр одоо сайхан сонсогдож байна. Яг гэвэл төрийн бодлогын залхамж чанар гэдэг бол энэ цаг үед бол одоо маш чухал асуудал болсон. 4 жилийн хугацаатай их богино одоо бодлогын төлөвлөлттэй явх нь өөрөө алсыг харахгүй, ирээдүгээ одоо томьёолж чадахгүй ийм нөхцөл байдлыг үүсгэдэг. Тийм учраас одоо ирээдүргөө чиглэсэн энэ одоо хөгжлийн бодлого нь байгаад түүнийг хідэн яамттай, ямар хүний нөөцөөр бас ямар санхүүгийн болцоотойгоор хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал маш чухал байгаа. За дэлхийн улс орнууд өнөөдөр хөгжлийнхөө концепцийг технологийн шинжилтэд одоо холбож харж байгаа. Аж үйлдвэрийн дөрөлт хувьсгал гэдэг яригдж байгаа. Дэлхийн ертөнц тэр чигээрээ одоо орон зайны хувьд дижиталчлагдж байна. Тийм учраас энэ чиглэлд хүнийхээ нөөцийг одоо бэлтгэх асуудал бол энэ бичиг баримтын одоо бас салшгүй хэсэг байгаасаа гэж ингэж бодож байна. А эцсийн дүнд Монгол хүний амьдралын чанар дээшилсэн байгаасаа. Батмур гүшүү асуулт нэрвэлнэ. Цогцлог гүшүүний одоо бас чухал асуултыг хүнчээ л да.
За өнөөдрийг хүртэл Монгол улсын одоо явж ирсэн энэ эдийн засгийн загвар маань бол ийм уламжлалт загвар. За сүүлийн үеийн загвар бол шинэ эдийн засгийн загвар гэж гарч ирж байна л да. Сая тэр зөвлөн шинэ ярьж байгаа дижитал эдийн засаг, тэр шеринг хуваалцах эдийн засаг, циркуляр эдийн засаг, тэр тойргийн эдийн засаг. За тэгээ блокчейн технологи, фентек гэдэг одоо энэ шинэ технологиуд гарч ирж ингэж хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль маань зөв гараад энэнийхээ дагуу бид нар энэ асуудлаа их зөв зохицуул, зөв төлөвлөж чадах юм бол Монгол улс одоо энэ хөгжлийнхаа хоцрогдлыг энэ улс орнуудын хойноос хөөж биш, амдаж одоо төрүүлж, амдаж гүйцэх ийм бодлогыг л одоо бид барих хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас бол энэ дэлхийн нийтэд болж байгаа энэ шин технологи, шин чиглэл энэ болгоныг бол энэ хөгжлийнхаа бодлого төлөвлөлтийн хуулийн дагуу одоо хийх ёстой маа. За би түрүүн хэлсэн одоо хаягдсан ажил хөгжлийн. За. За одоо тэрүүч тав гишүүн асуулт суна. Дэндвийн тэрүүч тав гишүүн. За танд